Сайн байцгаана. Өнөөдөр 26 оны 4-р сарын 21-ний өдөр шинээр ирсэн 100 хэдэн бараадаа танилцъя. Хамгийн ихэнд MH368 гэх C-Hub байна. Гэр бүр маус ашиглаж тоглодог хэрэглэгч нар бол энийг маш сайн мэддэг. Давуу тал нь 302 USB-A-тай 3.5 jack хөвчний оролттой. Дээрээс нь C-гэр дата болон саунд авч болно. 60 ваттын цэнийг дамжуулах чадамж. Дараагийнх нь MH333 гэх C салаалагч. Энэхүү салаалагчны давуу тал нь маш хөнгөн, хэрэглэхэд давсархан, чихвчний хувьд 3.5-тай цэнэглэгч нь энэ дээр байна. Тэр бүх төрлийн C port-оос утсан дээр ашиглаж болно. MH380 энэ бол Mactado 6340-ыг орлохоор ирсэн салаалагч байна. Юу вэ гэхээр толгоонд Lightning. Тэгээд бүгсэн дээрээ 3.5 болон Lightning цэнэглэгч орж ирнэ. Хэмжээний хувьд нь жоохон том биетэй. Ягаад гэвэл энэ дотор хийгдэж байгаа нөгөө миг дэмждэг чип нь арай өөрөөр хийгддэг юм байна лээ. Хэмжээний хувьд ингээд харьцуулаад харцгаад ойлгомжтой баха. Дараагаар нь ойрын өдрүүдэд Magic Flag бол нэлээд өндөр байгаад байна. Тэгэхээр миний хувьд нэлээд сайн нөөцөө бэлдэж амжлаа. Энэ урагчтай бол ер нь ярилдаггүй дээ. Чанар эдлгээд авах чадамж, мэдрэх чадамж гих мэт. Дараагаар нь Nimble Mactadoгийн Nimble гэх magnetic phone holder буюу машины соронзон утас тогтоогч байна. Энэхүү харуулахаар тайлбарлахаар миний хувьд задлаад бэлтчихсэн байгаа. Энэ нь өөрөө айгүй universal. Энэ хэсгээр нугасаараа дээш доош өндөр намаа тааруулна. Хэрэглээгүй үедээ саяны шиг доошоо дараад орхичихно. Тэгээ хамгийн гол нь энэ соронзлогддог хэсэг нь айгүй сайн соронзоор хийгдсэн байна лээ. Доотлон ч гэсэн нэлээ өргөн суурьтай учраас нэг наацсан, нэг байрлуулсан байхад бол бандан тас. Тэгээд энэ юм уян байдал нь бас их давуу талтай. Юм налуу уналттай салуун дээр ч гэсэн нэг тогтооцсон байхад дараагаар нь энэ дээрээс юм лок функцтэй шаардлагатай бол шууд салгаад авчих боломжтой байх нэ. Хайрцаг дотор нь бас хэрвээ таны кейс магнит дэмждэггүй бол нэмэлтээр ийм цагирган төмөр дагалдаж ирдэг. Энийг кейсний ард дээр одоо энгийн кейсэн дээр бол энэ дээр наагаад соронзлогдох нэ. Энэ нь болохоор нэмэлт нэг наалт ирдэг юм байна. Нэг удаадаа буруу наах ч юм уу машин сольсон тохиолдолд хуулж аваад дахиад энэ запасыг нь хэрэглэх боломжтой байх нэ. Pivoгийн GS3 Pro 4.1 гэдэг салаалагч танилцуулснаас хойш хэрэглэгч нар дунд нэлээ ам сайтай байгаа. Давуу тал нь урт кабелтай. Тэгэхээр гаранд ойр одоо энэ салаалагчтай харьцуулахад цэнэглэгч хөвч залгасан үед гарнаас хол кабель урттай учраас ачаал байгаа ухаараа эвдрэл баг гарна гэсэн. Тэрнээс гадна 4 оролцтой гэдэг нь 3.5-тай USB-A-тай. Энэ нь бол бүх төрлийн чихвч гэлтгүй өөр энгийн хэрэглээнд энийгээр дата трансфер маягаар ашиглах боломжтой. Тэгээд C дээр бас саунд болон дата трансфер хийгдээд 60 ваттын цэнийг дамжуулах боломжтой байх нэ. Энэ загвараас цагаан өнгө нь бас манай дээр ирсэн. Тэнд харагдаж байна. Red Magic DAO буюу Red Magic-ийн 35 ватттай мини адаптер ирсэн байна. Авар хэмжээний хувьд бол нэлээд жижигхэн. Тэгсээр нэг 35 ватт гэдэг бол бас нэг бага ватттай орохгүй. Хэмжээний хувьд авсаарх авч явахад тэгээд давуу тал нь энэ залхуур нь ингэж хомогддог. Өөрт нь нэг метрийн C-ээс C кабель дагалдаж ирдэг. Энийг болж игэл кулер ашигладаг хүмүүс авал их зүгээр санагцсан. Манай хайшин суурьтай Z27 гэх тогтоогч бас нөөцөнд сайн ирсэн байна. За энэ бол Razer-ийн Flagship V2 X гэдэг загвар 3.5 залгууртай. Ер нь л нэлээд алдартай да. Cloud 2-ыг домог гэдэг. Яг энэ ч гэсэн ер нь бол домогийн төрөлтөд ордог. Гэхдээ харж яваа загвар гэж ойлгодгоо. Нэг хэрэгэлцсэн хүмүүс бол ер нь яаран өөрч хөвч бас зүүж чаддгүй юм шиг санагдсан. Ягаад гэвэл давуу тал нь
зүүхэд хөнгөн, хөлрөлгөөлт бага, дугралт нь их дайжгүй. Өмнөх бичлэг дээр дурдсанаар нөгөө DJI Mic Mini үн боломжийн загвар нь гэх юм уу да. Хүлээн авахч нь арай өөр. TX, RX гэж ярьдаг шиг TX нэрэ хян давтар материалаар хийсэн. Тэгээ өөр дээрээсээ шууд 3 төрлийн нөгөө дуу тусгаарлагч функц нь ажилладаг. Хайрцгийн дотор нь бол эдгээр хэрэгслүүдэнд дагалдаж ирэх нэ. Цэнэглэгч, пауч гэх мэт. Өмнөхдөр нь танилцуулсан тэр хоёртой загвар нь ингээд яг нөгөө мэргэжлийн камер дээр ашигладаг загварууд гэсэн байна. Хамгийн сүүлд нь Ulanzi-гийн MT85 гэх шинээр ирсэн tripod суурьтай одоо selfie stick гэх юм уу. Хайрцаг дээрээс нь харахад бол нэг иймэрхүү хэдвэн энийг та хэдэд үзүүлэх гээд гаргаад тавьсан байгаа. Ойр зурдаа бичлэг гэдэг влог хийх сонирхолтой хүмүүст бол ер нь нэг юм хөл авч хууд авсаархан дээрээс нь нэлээд олон үйлдэлтэй байвал зүгээр. Бас хамгийн гол зүйл нь хэрэглээ хялбар авах хэрэгтэй. Тэгээд нэг дажгүй миктэй авахд бол ойр зүрийн видеог бол бадчих нөө. Би бас өөрөө яг энэний өмнөх загварыг нь ашигладаг. Энэ олонгол метр 70-ын өндөртэй. Дээд хэсгээрээс хоронзон суурьтай. Хүсэх юм бол ингээд тэлэгч болчдөг. Энэ дээш доош болох боломжтой. Өөр дээрээ удирдлагатай ремот контроллертэй. Энэ загварын давуу тал яг энэ харагдаж байгаа хэсгээр наашаа сунаад ийшээ ингэж налж өгдөг. Тэгэхээр бичлэг хийдэг хүмүүст бол нэлээд тохиромжтой байдаг. Тэгсэн чинь энэ загвар маань шинжлэгдээд ирсэн байна. Шинэ загварт нь болохоор ийм цагирган төмөр дагалдаж ирж байна. Тэгээд жингийн хувьд бол шинэ арай жоохон хүндэвтэр байна. Тэгээд энэ нөгөө зайнаас удирддаг удирдлагыг ингээд ингэж байгаа салгаад авах боломжтой. Өндөр нь метр 70. Энэ эргүүлдэг хэсэг нь болонгууд нөгөө трипод хөлөө чангалж өгдөг. Энэ дээр хийгдэж байгаа нөгөө соронзлогддог хэсэг маань соронз нь илүү сайжирч өгсөн байлээ. Тэгэхээр зарим хүмүүсийн хувьд уцунх гад байна гэж ярьдаг. Хэрэглэж сураагүй учраас яг энэ загварыг бол нэлээд энд таарсан баг. За тэгэхээр энийг тавьж байгаа задлж үзье бас гоё ичэд байгаа. Метр 70 гэдэг бол бидний өдөр тутмын хэрэглээнд бол суналт бол маш сайн. Тэгээ хамгийн гол нь энэ айгу чангавтар юм байна. Тэгэхээр энэ чанга байхдаа айгу сайн байдаг. Яагаад гэвэл хит уян болчхороо өөрөө жоохон даялах гад унчих гад байдаг. За энэний дээд хэсгийг нь харъя. Өмнөх загвараас бүр 2 нугастай болж өгсөн байна. Тэгэхээр аль ч үнцгэр рүү бүртэн хувьсах чадамжтай. Дээрээс нь энэ доод хэсгээрээ бүтэн хэрэгжиж байгаа. За тэрнээс илүүтэй нэг гой зүйл байгаа. Юу вэ гэхээр энийг нэг бичлэгэн дээрээс харсан болов. Шууд доошоо газар унгаахад Тэгээ энгийн загвараа бодоход 4 үлтэй болсон байна. Тэгэхээр тэнцвэр сайн болж өгж байгаа. Дээрээс нь энэ материалыг бас сайжруулж өгснөөр нөгөө хөдөлгөөн нь багасж байгаа гэсэн үг. Нэг иймэрхүү бараанууд ирлээ. Уран цаг ирж байгаатай холбоотой манайхаа ойр зур яг хувийн хэрэглээнд иймэрхүү видео хэрэгслүүдийг ашиглавал таны дуу дүрс чанартаагаар хадгалагдаж архивлагддаг шүү. Энийг бол би хувийнхаа зүгээс туршлагаасаа хэлж байгаа. Нэмэлт гимбал эдэр аваад бичлэг хийх юм бол бүр илүү тэнцвэртэй доктортой гоё бичлэгүүд орно. За тэгээд үргэлж хамт байдаг та бүхэнд баярлалаа.